Бурхан Багшийн эхтүүчийн өдөр нь зөвхөн нэг шашны зан үйл биш юм аа. Энэ өдөр хүмүүс сэтгэлийн төлөв ажиглах, сайжруулах, өөр хоорондоо эв түнжинтэй байж, өөрийн эргэн тойронд эргээр нөлөөлөх зэрэгт уриалж чиглүүлэхэд энэ баярын утга учир ачаалбагдл орших юм аа. Энэ жилийн Бурхан Багшийн эхтүүчийн өдөр нь цар тахлын эрсдэл өндөр үед тохиосон учраас телевиз болон пэйж хуудасуудаар иргэдэд шууд дамжуулан хүргэж байгаа юм аа. Тиймээс иргэд заавал зорж ирэх шаардлагагүй гэлээ. Энд бол энэрлэлээр одоо цөмөрөөр нэгдэж тэгээд эвийг сайхан бүтээе гэсэн мориандор болж байгаа. Тэгэхээр энэрлэл нэгүүлсэл хаа байгаа газарт жаргал ирдэг, тогтуун байдал үүдэг, эвлэрэл ирдэг. Энэр уур омог дээрэнхүү үзэл ирсэн газар болгонд хүн тарчилж яадаг, зовж яадаг, амглангаан алдаж яадаг. Тийм учраас энэ өдөр бол энэрлэлээр бивэндээ хандаж эв нэгдлийг одоо бүтээцгээе гэж ийм сайхан уриагаар бид энэ өдрөө тэмдэглэцгээе. Тэгэхээр бол өмнөх өдрүүдийн тэгчин сожин гэж байдаг. Тэгчин гэдэг сожин гэдэг нь бол тэтгэн ариус гэсэн. Тэгэхээр нэг өдөр одоо хүмүүс одоо сайн сайхан одоо ер нь нийтийн үйл явдал гэж үүрлүүр гэж байдаг юм байна. Нэг хүний биш нийтээрээ хийдэг. Тэгэхээр нэг цагт нэг өдөр даян дэлхий тийм ээ зөвхөн монголчууд гэхгүй даян дэлхий одоо бүгдөө инх тайван амар амгалан хүний ам одоо маа одоо амь дасгалыг дэвчээ тийм ээ тэгээд одоо архтар сэлдэв янз хангай амиг дэвчээ тэгээд одоо 10 хар нүгэл гэжтэй 10 хар нүглийг дэвчээд 10 цагаан буйныг үлддэг одоо тийм өдөр байгаамаа. Жил бүр энэхүү өдрийг ухтан Монголын бурхан шашинтны төв гандан тэгчлэг хийд тэргүүтэй буддистууд олон нийтийн буйны сайн үйлсэд уриалан дуудаж шашин соёл хүмүүнлэгийн болон байгаль хамгааллын чиглэлд олон ажлуудыг зохион байгуулсаар ирсэн. Энэ жилийн тухайд ч мөн адил хүмүүнлэг байгаль хамгааллын олон ажлыг зохион байгуулсан байна. Бид хэдэн ажил зохион байгуулж хийлээ. За энд болохоор үйлсэд сэтгэл төвөрөлд бид төр хандгачдын болон олон бусад хүмүүнлэгүүдтэй 108 мод тарьсан. За мөн дүүшлээ орон даяар нэг сүм хэд маань 10-аас доошгүй мод тарих аян өрнүүлээд нийт 2000 мод энэ жил тарилаа. Монголын бурхан шашинтны төв гандан тэгчлэг хийдэд хүрэлцэн ирсэн сүсэгт олон бурхан багшийн эхтүүчийн өдрийг бэлгшээж буян хийн гэдгээ хэлж байсан юм а. Их усан зургаалын хамгаантан энэ хамлан байгаасаа гэж залбирч байна. Их журамтай ажтайхан байна. Цай маа барай тэгэхтэйхан байна. Тэг. Монголын ард өмнө бүгдийн сайхан амар амгалан байх болтугай гэж алуурч байна. Тэгээм Монгол улс маань үргэлж одоо бүгдж одоо өгөөд хандан гадах болтугай. Тэгээд үргэлж сайн сайхан байж одоо илэрч явах болтугай гэж өрөөж байна. Аа биш одоо бурхныхаа сургаалыг дагаад л өндөр тэнгэртээ өргөн дэлхийдээ гурван эрдэндээ оршихгүй амгалан болтугай. Их болсон 6 зүйлийн хамгийн бурхны утгыг олох болтугай. Монголын минь ард түмэн амар амгалан сайн сайхан байх болтугай. Үр хөөхт минь үе үеэрээ амар амгалан сайн сайхан байх болтугай. Тэгээд маань мэгзэн уншаал байж гэн. Маш их баяртай байна аа. 100-ний тэргуун сарын шиний 15-нд Бурхан Багшийн эхин хэвлийгээс мэдлсэн гэгэрлийн хутгийг олсон нирван дүрийг үзүүлсэн гурван үйл явдал тохиолдох тул энэ өдрийг эхтүүч өдөр хэмээн нэрэлдэг байна.